За, бүгдээрээ сайн байцгаана уу? Шинэ фигурээ хийхээр материалаа захиалсан, материал маань ирсэн байна. Энэ удаагийн материалаараа би цагаан өнгийн резин сонгож үзсэн байгаа. За, цагаан өнгө маань болохоор хэвлэсний дараа деталууд нь жоохон харагдаж муутай, сайн харагддаггүй юм байлээ. За, тэгээд моделиндоо суппорт өгөөд ерөнхийдөө хэвлэлтээ эхэлсэн. За, тэгээд энэ удаагийнхаа фигурыг захиалгаар хийж байгаа. Ерөнхийдөө бүх супер баатруудын дүрээр захиалга авч хийж байгаа шүү. За, энэ ингээд хэвлэх үйл явц харагдаж байна. За, энэний хэвлэлтийн маань хугацааны хувьд гэх юм бол 15-аас 16 цагаар 3 удаа хэвлэсэн байгаа. За, хэвлэгдэж гарч ирээд нэг иймэрхүү дүр төрхтэй байна. Деталь ерөнхийдөө маш муу харагдаж байгаа. Тэгээ primer цацаад будах юм бол ер нь деталь нь тодорч ирээд гоё болчих واخа. За, тэгээд будалтын үйл явцыг үзэхийг хүсэх юм бол та бүхэн лайк дараад шеэр хийгээд хүлээж байгаарай. Баярлалаа.